Сайн байцгаана уу. Хамтарсан засгийн газар байгуулагдаад хэд хэдэн мега төслүүд хөдлөөд авлаа. За гол зорилго нь бол мэдээж эдийн засгаа хөтлөх, тэгээд дотоодын нийт бүтээгдэхүүнээ хэсгэх, тэгснээрээ олон гишүүдийн ярьж байгаачлан одоо Монгол хүн, Монгол иргэн өөрөө амьдралын чанарын сайжирсан, энэ ололт нь одоо айл болгоны өрхөөр орсон, тэр нь бидэнд мэдрэгдэхүүц байх хэвээр. Тэрийг гол үздэг шалтгаан нь бол ерөөсөө хүний хөгжил буюу эндээ 3 юм байгаа тийм. Эрүүл мэнд, боловсрол, орлого. За орлогыг баялагын сантай, ажил олборлолтой холбож ярьж байгаа. За ингээд харахаар зэрэг эрүүл мэндийн салбар жишээлбэл одоо энэ яг урт удаан хугацааны бодлого, дунд хөгжлийн бодлого нь одоо сая хэрэгжүүлсэн үйл ажиллагаатайгаа уялдаж гэнэ үгүй юу? Адилхан хэмжүүрийг хэрэгжилж гэнэ үгүй юу гэдээ харж үзэж байна. За жишээлбэл эрүүл Монгол чиглэлийн ийм 4 зорилго 18 зорилтыг одоо тусгасан байна. За нийгмийн эрүүл мэнд дотроо энийг хараад үзэхээр зэрэг өмнө ч гэсэн ярьж байсан нийгмийн одоо асуудал дээр байнгын хорон дээр ярьж байсан, намрын чуулган дээр ч олон дахин ярьж байсан. За энэ шалгуур үзүүлэлтүүд нь ямар байна? Их тунхагийн шинжтэй байна. Бодлогын улс хуургүй байна. Үргэлжилсэн үгийн зохиол шиг орж ирж байна. Зарим тохиолдолд бүр нэг хүний одоо хувийн тэмдэглэл шиг тийм газар очиж ийм уулзалт хийлээ энэ гэсэн юмнууд орж ирээд ах юм аа. Одоо энэ шалгуур үзүүлэлтээр чинь бид нар яаж дүгнэх юм бэ? Яаж суурийг тодорхойлох юм бэ? Суурийн тодорхой биш болохоор яаж гүйцэтгэлийг үнэлэх юм бэ? Хаана явж байгаа яаж бусад улс орныхаа бенчмарктай харьцуулж үзэх юм бэ гэдэг одоо асуудал санааг минь зовниулж байна. Дахин энийг ярьж байгаа учраас 3 жил хагасын дараа бас яг энийг яриа сууж ах бай дээ гэж санаа минь зовоод байна. За одоо жишээлбэл эрүүл мэндийн сайдын тэр тушаал, боловсролын яамны сайдын тушаал хамтарсан байдлаар бас хүүхэд боловсролын 1-р ангийн хүүхдэд нөөц шүд зүрх урьдчилан сэргийлэх үзлэг 2-3-1-1, 2-3-1-3 дээр яг адилхан хөтөлбөрүүд мөртлөө өөр газар тавигдаад явчихсан байх юм. Тэгэхээр энэ бас хөрөнгөн давхардаа зарцуулагдсан байх үедээ гэсэн нэг асуудал байгаад байна. За нийгмийн эрүүл мэндээс гадна эрүүл мэнд тусламж үйлчилгээ яг healthcare талаас нь асууя гэвэл бас маш тодорхой хэдэн асуулт надад байгаад ах юм асуучаа. За одоо энэ эрүүл мэндийн тусламж, чанар, үйлчилгээ, хүртээмж, аюулгүй байдал гэсэн эдгээр гол үзүүлэлтүүд байгаа шүү дээ. Эрүүл мэндийн эдгээрийг тус бүрт нь ямар шалгуур үзүүлэлтээр үзээд байгаа вэ? Одоо энэ шалгуур үзүүлэлт байтугай тэр тодорхойлт нь би олж харсангүй энэ уулсан биднэрт үзүүлэх гэж байгаа материал дээр энийг хэлээд өгөөч. Хоёрдугаарт яг салбар яам маань энэ тал дээр одоо яг ямар бодлого барьж үзэж ажиллаж байгаа юм бэ? Одоо энэ эрүүл мэндийн тогтолцоо чинь нэг 4 систем байгаа шүү дээ, тийм. Simashko, Beveridge, Bismarck, out of pocket гэж ярьдیں۔ Одоо тэгээ өөрийн зардлын энэ тогтолцооныхаа яг алийг манах хэрэгжүүлж явж байгаа урт хугацааныхаа бодлогонд энэ дээр нэг тодорхой хариулт авчидэх үү? За яг эрүүл мэндийн салбарын ерөнхийдөө барьж байгаа бодлого чиглэл бол ер нь цаашдаа ер нь ялангуяа эмнэлгийн таны асууж байгаа тусламж үйлчлэгээ чанар, аюулгүй байдал, хүртээмжийн чиглэл дээр ерөнхийдөө энэ бодтой хэмжигдэхүүц, хөрхүүц ийм тоо баримт үзүүлэлттэй ийм төлөвлөгөөгөө гаргая гэд ер нь ажиллаж байгаа. Өнгөрсөн хугацаанд ер нь бид нар яг ийм бодтой ийм тоо баримттай ийм төлөвлөгөөнүүдийг гаргаж ажиллаагүй ер нь өнөөдрийн хүртэл ирсэн байлаа шүү дээ. Тэгэхээр эднийг бид нар гаргахын тулд бас тийм богино хугацаанд гаргачихааргүй юм байлаа. Тэгэхээр энэ дээр бид нар бол маш сайн нухацтай ажиллаж байгаа. Жишээ нь тусламж үйлчлэгээ бид нар иргэдэд хүрэх тусламж үйлчлэгээний чанарыг хүртээмжийг сайжруулна гэвэл энэ төвлөрлийг сааруулах энэ Улаанбаатарт ирээд төвлөрөөд байгаа энэ тусламж үйлчлэгийг хэдэн хувиар бууруулах юм бэ? 28 он гэхэд өнөөдөр Улаанбаатарт ирж байгаа энэ 80% тусламж үйлчлэгийг хэдэн хувийг орон нутагт нь үзүүлждэг болох юм бэ? Гэх мэтчлэн бид нар яг ингэж тоон үзүүлэлтүүдээр тусламж үйлчлэгийг гаргая гэж байгаа. Монгол улсад эмчлэгдэхгүй байгаа энэ өвчлөлийг яг 28 он гэхэд хэдэн хувийг эмчилдэг болоод хэдэн хувийг одоо гадагшаа явдаг, хэдэн он гэхэд 100% бүгдийг их орондоо эмчилдэг болох юм бэ гэдэг энэ тоо үзүүлэлтүүдэд бид нар ер нь бүгдийг нь сайн гаргах ёстой юм байна. За яг цаашдаа бид нар эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг ерөнхийдөө үзүүлэх гол зарчим байна. Аль болох ард иргэдэд санхүүгийн эрсдэл багатай одоо Германаас гарах зардлыг одоо бага байлгах, эрүүл мэндийн даатгалаас нэг шаардлагатай тусламж үйлчлэгээнүүдийг түлхүү их санхүүжүүлэх, за иргэний өөрийнх нь хариуцлагагүйгээс үүдэлтэй юм уу тийм тусламж үйлчлэгээнүүдийг илүү их одоо иргэн төвтэй санхүүжилтөд гаргадаг ийм нөхцөл байдал руу бид нар шилжихгүй бол
өнөөдрийн байж байгаа энэ санхүүжилт дээр бүх тусламж үйлчлэгийг санхүүжүүлээд явна гэх юм бол энэ маань ямар ч боломжгүй өнөөдрийн байгаа санхүүжилт түрүүн хэлсэн одоо олон улсын төвшнөөс бид нэр хамгийн доод хэмжээнээс 2 дахин бага санхүүжилтээр бид нэр энэ хурц архаг бүх тусламж үйлчлэгийг бүгдийг нь одоо санхүүжүүлээд явах боломжгүй. Тэгэхээр цаашдаа бид нэр ер нь аль тусламж үйлчлэгээ даатгалаас илүү их санхүүжүүлэх юм, алийг илүү их иргэдээсээ одоо хамтын төлбөрөөр нь шийдэх юм, аль тусламж үйлчлэгээ одоо төлбөртөө тусламж үйлчлэгээр байх юм бэ гэдэг энэ зүйлээ бид нар маш сайн тодорхой болгож ээж энэ манай салбарын тулгымцсан асуудал шийдэгдэх юм байл. Явж ер нь манай салбарын хамгийн гол асуудлын санхүүжилт дээр очиод хамаг юм одоо гацдаг. Одоо өнөөдөр чанартай тусламж үйлчлэгийг нэгж байгаа боловч өнөөдөр яг эмнэлгийн ажилтныг авж байгаа цалин мөнгө амьдрал ахуйг нь хаана шүрхэхгүй. За даваа самбуугийн гаммаа гүшүүн тодруулжсавь. За асуулт нийгмийн эрүүл мэндийн тал дээр тэр давхарцсан хөрөнгө зарцуулсан байна уу гэдэг яг зүйл заалттай нэгдүгээрт асуусан. За хоёрдугаарт яг салбарын сайдын хариултыг ойлгож байна. Санхүүжилт хэцүү байгаа. Тэгвэл санхүүжилтээс гадна энэ эрүүл мэндийн тогтолцоо чи өөрөө одоо шинжилгээ ухаанд суурилсан, мэдлэгт суурилсан, биеэ даасан салбар юм байгаа юм уулна. Гэтэл одоо энэ салбарыг бодлогыг хариуцж авах ёстой энэ байгууллага маань өөрөө нэг том эмнэлгийг одоо менеж хийж байгаа юм шиг үйл ажиллагаа явуулаад байгаа нь одоо олон жилийн бас давтагдaltaй гарч ирж байгаа юм байна. Тэр за амар байсан дарга өөр ч гэсэн мэдж байгаа энэ дахин инженерчил төрийн байгууллагуудыг одоо үр өшигтэй болох энэ судалгаагаар харахаар манай салбарын яам одоо хамгийн муу буюу одоо эрүүл мэндийн яам бодлогын хувьд 28%. Тэгээд хэрэгжилт, гол нь хэрэгжилт. За 1 минут нэмж өгье. Тэгэхээр нэгэнт энэ бие даасан салбар учраас мэдлэгт суурилсан шинжилгээ ухаанд суурилсан салбар учраас энэ бодлого маш тодорхой болгож өгөөд сая миний асуусан тэр эрүүл мэндийн системүүдийн тогтолцооны яг аль хэлбэрээр нь явах гэж байгаа маш тодорхой бодлого боловсруулж энэ дээр хариултаа өгөхгүй бол салбар өөрөө буюу дотор нь ажиллаж байгаа хүмүүс ч яг сая ярьжсэн цалин мөнгөний асуудал, цалин бага асуудал, одоо ажлын ачааллын асуудал, хүний нөөцийн асуудал тэр байтугай эрх зүйн асуудал дээр айдас үүстэй байна. Хамгийн сүүлд болсон Бачулан одоо эмчийн асуудал дээр ч гэсэн бид нар билээхэн харж байгаа. Энэ дээр их тодорхой байр суурьтай баймаар байна. Иргэд бас эндээс маш их хохирж байгаа гэдгийг минь анхаарч үзнэ үү? За Хүрэл Баатрын Булган Туяа гүшүүн асуулт асууж үг гэлээ. За Наранбаяр сайд нэмж хариулъя. хэрэг гаммаа гүшүүний бас нэг асуултад энэ боловсролын яам, эрүүл мэндийн яам хамтарсан 6 насны үзлэгийн асуудал хүндсэн учраас зарим нэгэн тоо баримтыг ямар нэгэн тийм төсвийн давхцал бол байхгүй. Ялангуяа нүдний үзлэгийг 6 наснаас авахд тоногд хөрөмжүүдийг нэмж авах шаардлагатай болсон учраас 300 сая төгрөгийг шийдээд одоо ингээ орон даяар нүдний үзлэг явж байна. За 6 настай хүүхдүүдээс зүрх шүд нүдний үзлэгийг нийт ингээ над ирсэн мэдээлэлээр 3 сарын 19-ны бодлоор 40,479 хүүхдээс авчаад байна л да. Тэгээ эндээс ингээ харахад шүдний өвчл бол одоо нэлээд айхтар байна. Нийтдээ одоо 80.7% буюу 32,868 хүүхдээс авсан байхад 94% нь одоо өвчлөлтэй л гэж гарч ирж байна. Тэгэхээр энийг нь бас эмчлүүлсэн хувь хэмжээг нь харахаар 18% буюу 5,406 хүүхдийг эцэх нь бас багш нар нийлээд эмчлүүлсэн байна. Энэ их сайн үзэгдэл. Ингээ эрүүл шүттэй л үйл энэ одоо монголчууд бид ирээдүйд эрүүл сайхан амьдрнаа гэсэн үг. За нүдний гүйцээж хариулъя Наранбаяр сайд. За нүдний өвчлийн тухайд бол нийтдээ нэг 68% нь хамрагдсан 27,534 хүүхэд. Үүнээс бол бас нөгөө хараа муудсан гэж илэрсэн 5,650 хүүхэд 20%-тэй байна. За ингээд дараагийн шатанд бол 739 хүүхэд шилжсэн. Зүрхний үзлэгийн тухайд бол
нийтдээ одоо 33898 хүүхдийг зүрхний бичлэг хийж одоо илрүүлснээс 7230 хүүхдэд өвчин илэрсэн 21% байна. За дараагийн шатанд бол үзүүлэн явж байгаа 4418 буюу 61 ийм хувь нь байна гэж ингэж гарч ирж байна. Тэгэхээр энэ завшааныг ашиглаад одоо хэлэхэд ингэж эрт илрүүлж байгаа нь маш хэрэгтэй зүйл болж байгаа. Хоёр яам хамтраад энийг хэрэгжүүлж байгаа. Хамгийн гол нь үүнийг анги удирдсан багш нар болоод эцэг эхчүүд нь цааш нь хүүхдээ эрүүлжүүлэхэд онцгой анхаараач гэж хэлэх гэсэн. Цаашдаа бас эрүүл мэндийн яамтай ярьж байгаа. Бас өсвөр наснд нь төгсгөөс өмнө гээд нийтдээ ингээд 3 удаа За. Инquiry сайд асуултанд хариулъя. Энэ маш чухал, маш санаа зовмоор тоо баримтууд гараад ирж байгаа. Гэхдээ энийг бид нэр зэгсэх болцоо байна. 94% шүдний өвчл гэдэг бол сүү дутагдж байгаа асуудал. Нүдний хараа муудж байгаа гэдэг аминдим дутж байна. Тэгэхээр бид ловон сүү хоёроор шийдэн шүү дээ. Бус орны жишээ байна. Сургуулийн өдийн цай хөтөлбөрийг бид нэр цоошноор эргэж хараад яг энэ бодлогын хувьд хөгжүүлж байгаа энэ атрийн 4-р аян хүнсний хувьсгалтайгаа нэг уяад өгвөл их олон асуулт шийдгэн. За мөн одоо энэ цагаал хөтөлбөр буюу хүүхдийн цүнхний ачааллыг тааруулах, нурууны хөгжилтөнд тааруулах, сургуулийн хүүхд насны одоо хүүхдийн гутлын стандарт гэдэг ширний салбараас холбоод өгвөл үр дүн гарахаар их юмнууд байна. Бодлогуудаа хооронд нь уяах нэг заашгүй шаардлага бидний хувьд бол их байгаа шүү. Энэ дээр За Даваа самбуугийн Гамбаа гишүүн тодруулж 1 минут өгье. За их сонирхолтой сэдв хөндөж байгаа болохоор яахаргүй дахиад авчи. Энэ салбар хоорондоо уялдаг заашгүй хангах шастай байгаа маа. Энэ хүүхдийн нүд, шүд, зүрх, зөвхөн нүд, шүд, зүрх биш шүү. Өсөлтийн асуулт байгаа, бичил шимт хижээлийн асуудал байгаа. Хүнсний баяжуулалтын хуулийг 2018 онд баталсан юм шүү дээ. Тэнийхээ хэрэгжилтийг хийгээд өгчөөч. Тэгэх юм бол энэ асуудлуудыг чи ихийнх нь нэгдүгээр шийдэгдэх гээд амаа. Хэрэгжилж чадахгүй байгаа бол яагаад хэрэгжихгүй байгаа юм бэ? Хууль тогтоомжийн нэг хуулиар бас энийг хэрэгжилтийг шалгах боломжтой. Салбар хоорондын асуудлаа шийдэх алсын хараа гэдэг үйл ажиллагаа үндэсний хорогоо бас идэвхтэй ажиллавал энэ дээр нэлээд олон юм хийх боломжтой байгаа шүү. Баярлалаа.